За бүгдээрэнд нь өнөөдрийн мэндийг хүргэе. За, өнөөдрийн бичлэг эхлэхээс өмнө та бүхэндээ giveaway маань still явсаар байгаа гэдгийг хэлмээр байна. За, тэгээд мэдээж бас зарим хүмүүс giveaway-д оролцож амжаагүй, хэрхэн giveaway-д оролцохоо мэдэхгүй байгаа бол би та бүхэндээ гоё товч бөгөөд тодорхой дарааллыг зааж өгье за юу. За, YouTube руу ороод миний одоо YouTube суваг руу орсноор видеос хэсэгт нь байх хамгийн сүүлд upload хийгдсэн бичлэгнээс жижигэн comment, pin comment хэсгийг нь олоод pin comment-н дээр байгаа линкээр дамжаад миний giveaway-д оролцох боломжтой. За, энэхүү giveaway нь болохоор Huntsman Knife Bright Water Factory new байгаа шүү за юу. Тэгээд нэг зүйлийг мэдээж анхаарах хэрэгтэй байх. Энэ нь юу вэ гэхээр нэг хүн ерөөсөө нэг л, үгүй яг нэг аккаунтаар нэг л удаа оролцох боломжтой гэж ойлгож байна. Тэгээ 2 3 аккаунт хүмүүс 2 3 орж болох байлгүй. За, тэгээд хамгийн багадаа 5 долларын цэнэглэл хийж орсон байх ёстойгоос гадна одоо энэ харагдаж байгаа цэсний Huntsman гэдэг энэ хутган дээр нэг дар товшсноор одоо энэ Мөнзүн CS гээд миний промо код шууд активаар ингээд гараад ирнэ. За, энэ хэсэг дээр байгаа Go гэсэн <coughs> товчлууран дээр дараад Visa болон Google Pay, Apple Pay, Alipay, мөн Skinner, gift картуудаар, за PayPal-аар, за дээрэс нь одоо крипто валютаар хүртэл одоо цэнэглэл хийх бүрэн боломжтой байгаа шүү за юу. Тэгээд мэдээж giveaway-д оролцож байгаа ч гэсэн депозит хийсэн учраас 7%-ийнх нь одоо депозит бонус нь бол нэмэгдэж бодогдоно. Тэгээд л ерөөс үнийн дүнгээ бичээд л за тэг цааш нь цэнэглэхийг бол та нар мэдчих байх. За, мэдж байгаа байх. За, дээрэс нь тэгээд нэг юмыг хэлэхэд мэдээж энэхүү одоо юу нь giveaway маань одоо энгийн шууд цэснээсээ бол шууд харагдахгүй. Одоо жишээлбэл энэ GG drop giveaways гэсэн хэсэг рүү яваад орох юм бол миний нэртэй giveaway ерөөсөө байхгүй байгаа. Яагаад вэ гэхээр би GG drop-ийнхэнд санал тавиад, за би зөвхөн одоо ингээд өөрийнхөө community-гийнхэнд giveaway явуулмаар байна гэсэн учраас одоо тэрийг GG drop-ийнхэн маань бас хүлээж авч зөвшөөрөөд, тэгээд миний энэхүү giveaway тусгай линкээр орох боломжтойгоор хийсэн байгаа шүү. За. Тэгээд яг одоогор бол 14 хүн орчихсон байна. 14 хүн гэдэг бол хожих магадлал тэр тусмаа маш өндөр байна л гэж ойлгож байна. Одоогоор нэг хүн бараг 7% тай ч юм уу те явж байгаа шиг шүү дээ. Тэгэхээр бас нэлээд өндөр хувьтай гэж бол харагдаж байна залуусаа. За, тэгээд giveaway танилцууллаа. За, дээж сайхан хайрцаг задалцгаая бөөнөрөө. За, өнөөдөр ямар хайрцаг задлах вэ гэхээр тэгээл ойлгомжтой дөө. Ерөөсөө Safari skin ханта хийн. За, тэгээд Live байна. Live уу? Аа, за сайхан яриад дууссан. Одоо найздаа live дарна ш. гэж байгаа сте. Зэг. За, live ороод ирсэн. За, тэгээд мэдээж Safari skin. Гэхдээ бас энэ дээр бас зарим нэг юм тайлбарлах хэрэгтэй байх. Хүмүүс орж ирээд энд дансаа цэнэглээд тоглох, одоо хайрцаг нээж, case battle хийгээд янз бүрийн юм хийх тэ. Одоо энэ зөвхөн энэ Safari skin hunt дээр хайрцаг нээсэн тохиолдолд одоо энэ 10,000 долларыг бас хувааж хүмүүст шагнал оруулж хүртээж байгаа. Энэ дээр болохоор start race гэдгийг дараад энэ нь болохоор 10 өдрийн хугацаатай яваад дахиад 10,000 доллар гарч ирээд би тэгж санаад байна. Тэгэнгүүт одоо жишээлбэл яг одоо энэ явж байгаа нь 5 өдрийн дараа дуусна гэж. 7 хоногийн хугацаатай юм. Тэгэнгүүт яг одоо энэ явж байгаа нь 5 өдрийн хугацаатай гэж байна. За, тэгээд одоо эргүүлээд байхаар point уудаа цуглуулад, за point ууд нь чамд одоо дугаар байранд орч хэдэн одоо доллар авахыг чинь ингээд шууд хүснэгтэн дээр харуулад өгчнөө. Манайх 300% очихоор юм билээ. Аа. Хамгийн багадаа 5 доллар. Тэгээ тэрнээс дээшээ 300-аас дээшээ. За, тэгээд би бол угаасаа хамгийн дарах дуртай нь бол угаасаа манайхан бараг бичлэг үздэг хэд маань ер нь бараг бүгд мэдж байгаа хоо Shaman's Mask-ийг л дарах дуртай. Тэрийг манайхан бүгд мэдж байгаа. За, энэ чинээс нэг янзын сайхан юм унагамаар байна. За, 1 2 3 и. Дороо дүгмээр байна. За, энэ бол шууд гоожилт орж ирж байна бараа. What the Шууд гоожилт. Юу гэдэг АК вэ те? Харин шууд дараалаа 3 3 унадаг үстэй. Алин нэг гайгуухан шиг. За, энэ гоё байна. Энэ гоё байна. Илүү яах вэ?. За байж байгаарай. Энчэнээс ганц нэг юм маань татдаг юм уу? Бэлли явах юм биш үү дээ. Бэлли энэ хаан энэ чинь ямар юм Вел Ворн юм биш үү? Энийг бас биш. Беллийн болохоор minimal wear юм байна. Minimal wear хутга нь юу энэ Navaja knife ч татахгүй. Энэ хоёрыг татчихдаг юм уу? Тэгээд эднэрийн зар. Аа. Яа. Аа чи өөр юуны юу н ор доо? Өөр case рүү ор доо энэ. Өөр case рүү юу? За за дахиад бээлий гараад ирлээ дээ. Энэ бээлийг үлдээнэ. Эднэрийг зарнаа. За өөр ямар case харах юм да? Хоёр дахь нь орж үз дээ 21 долларын. За. Чи яг ямар ямар хутганууд байгаа юм? Case арднаас хаацмын knife байгаа юм байна тий. Тийм байна. Энэ 221 доллар. Энэ Neon 2 энтрийг бас аваад гоё татвал гоё л харагдаа. Энэ Oligarch Battle Scarred юм байна. Battle Энэ Field Tested Neon 2 энийг бол татвал бас гоё юм байна. Энэ Legion Anubis Battle Scarred яг гоё skin гэвэл энэ Red Line AWP Minimal Wear нь давгүй юм байна. Энэ Stat Track энэ юуг унагачихвал татчих тийм үү. За нэг юу байна? Эргүүлээд үзчихнэ. Ээ энэ яа гэсэн. Йоо за уначихлаа шүү дээ bro. Шүү дээ. Яа. За. Нэг иймэрхүү юмнууд байгаа юм тийм үү. Яа байж байгаарай. Тэгэхээр энэ эднэрийгээ тийм билүү. Яа тэгэл арай бодоол ш. Энэ чинээс харин татахааргүй skin байна уу? Чи миний нээс зөвлөөч надад. Аз би knife болихгүй дөө ант хутгаар. Энэ утга хэрэггүй гэж юу? Тий, би арай нэг илүү нэг арай нэг өөр нэг хутга байвал дажгүй юм болов. Энэ Well-Worn энэ бээлий бас хэрэггүй юм уу? Тий, бас тий. Энэ minimal wear бол яах. Well-Worn чинь арай гайгүй үстэй. Minimal wear нь мяа үстэй. Яг үнэндээ. Үгүй лүү. Энийг чи яг шууд ийшээ ороод харч л та. Аа. Энэ дотроос шууд Гайгүй юм байна л да ерөнхий. Үгүй Well-Worn чинь муу нөөстэй. Battle Scarred Well-Worn Field Tested Minimal Wear. Minimal Wear нь илүү сайн байгаа сте. Харин тийм тийм. Тэгэхээр энэ Well-Worn энийгээ зарчий дөө. Энэ Specialist Gloves-ыг зарчий дөө. Чамд энэ хутга хэрэггүй л гэж бодогдоод байна уу те? За энийг тэгвэл зарсан. За ямар ч гэсэн тэгж бодоод шүү дээ. Хутга нь арай нэг илүү нэг гоё гоё үлдээж юм болов уу гэж бодоод байна. Аа. Бас тийм те. Одоо юм ногоон ядаж бээлийтэй болсон юм чи яаж нэг тийм ногоон өнгийн зүйл орсон тийм ээ. <laughs> За энэ чинээс дахиад дарсаа. За энэ чинээс гайгүй гоё юм унах. Ээ энэ бээлий дахиад унаад ирдэг. Наа чи гоё үнэтэй бээлий яагаад байгаа гэхдээ цөм аваад байгаа. Л та. Дахиад дарсан. Энэ ямар их un? Яа. Юу унасан бол те? Marble Fade. Энийг канжи унагаагаад татсан шүү дээ. <laughs> Наад чинь гоё Tec 9 юм те. Харин тийм. Их гоё Tec 9. Ой. Yeah. Биш зүгээр нэг хутганы case нэгэд үзчих юм уу ганц. Харин тий би тэгж бодоод найрнаас. За үнэгүйгээ яг ямар ямар хутганы case үүд байна тийм ээ. Тэрний back товчтой дарчиж л да. Дээд талынхаа зүүн дээд талынхаа. За тэгээ. Яа, энэ унаач. Э. Тэр нь тий юу. Айгүй гоё харагдаж байна. Э. Яавал яа ингээл авчдаг бол тийм ээ. Харин. Print stream авчихгүй л юм байна. За хэрэгтэй. Надад бол нэг хэрэгтэй skin болгонсонгүй онсонгүй. За энэ чинээс. Үгүй. А биш, хутганы case нээсэн шүү дээ. Тий, хутганы case үзье гэсэн шүү дээ. Нэг case нэгт энэ дээр нээж агаад эхлээд silver knife нээж үзнэ. Энэ чинээс гэхдээ олигтой хутга энд бол байхгүй байна. Platinum knife. Би ингээд юу Gold knife. Энэ чинээс шууд тэр юу л гоё харагдаж байна. Тэр Fade л гоё харагдаж байна да. Эсвэл case hard надаас гоё байна. Энэ case hard над элита. Энэ case hard stiletto яасан ч гоё харагдахгүй байна надад. Үгүй би юу талон knife-ыг хэлсэн юм да case hard над. Хаана? Ба хамгийн баруун талд шүү дээ. Аа энэ үү? Ер нь ойр гэхдээ нэг гоё talon knife гоё харагдаад байгаа ер нь. Мм. За. Гол карамбит ч юм уу тийм ээ. Надад тэр гэхдээ тэд нар таалагддаг юм аа гэж. Энэ ямар Asiimov вэ? Field test Asiimov юм биш. Field test Asiimov татчихдаг үстэй. Crimson Wave Falcon Knife болох юм байна. За юу ч гэсэн бид эргүүлнэ. Оо дахиад хурдан байцсан уу? Headshot. Энэ headshot чинь хаана? Баруун талд. Battle Scarred юм байна. Хэрэггүй юм байна. Энэ зараад бас тэнэр. Ой. Яач вэ? Энэ ноцолж. Нэг ийм бээлий унахад ер нь бол ашиг бол ханга барьдаг л юм байна те. Харин нэг гоё том бээлий уначихад гоё лчод. Наваа шиг чинь маслын хутга гэдэг байгаа юм. Баасны хутга гэдэг. Баасны хутга хэвээ. Баасны хутга гэдэг байгаа тий. Энэ тассан байгаа юм чинь тий. За сүүлийн дараалал. Э энэ унтахгүй тий. Тэгээ бол наваад л байна л та. Бээлийтэй free hand-тай. Чинээс Hyper Beast унах нь үзэх үү? Ганц Hyper Beast л унахчмаар байна. Ингэж жаал өгөндөө болно. Аа. Green Energy гинэ. Одоо тэр нөгөө бээлийтэйгээ Green Energy чинь болох юм шүү. Аа? Наа чи доош доош та. Хаана? Баруун талын 3-т нь. Minimal wear болж байна. Гайгүй мэн тий. Тэгэнгүүт AK Aphrodite энэ Well-Worn. AK на Ice Cool байсан ч гоё юм шүү. За доотлыг чинь. Энэ үү? Энэ minimal wear StatTrak л гэж байна. StatTrak-тай minimal wear. Өө би зараа эс. Ба зарцсан. Өө би аймар ёо би аймар тэнэг тэнэг ёо. Өө би сая бүр аймар тэнэгцсэн. Тэгээ бүгдийг дарцсан. Мангар. Нөгөө зар хамгийн сүүлд нь бүгдийг зараа шатчихж байгаа. Тэгчиж байгаа шүү дээ. Одоо тэгээ дахиж унахгүй ш нөгөөх нь яг үдчихэж байгаа юм шиг. Одоо ашиг болохгүй бол одоо нэг дараа л дууслаа. Ганц Hyper Beast унагчмаар байна. Тэр Hyper Beast л өгч. Hyper Beast л өгч л. Өгтүү гэнэ. Энэ чи StatTrak Ice Cold байсан лөө. Энэ гэхдээ нэг гоё харагддаггүй маань. Надаа гоё харагддаг. Аа, fuck. За энэ дахиад нэг бол дарах л юм. Hyper Beast өгчөж, Hyper Beast өгчөж, Hyper Beast унагчиж. Алив. Аа одоо унаад ирлээ шүү дээ. Нөгөө авч бол унлаа унлаа ямарч байсан. Өнгөрөөд нэ. Ээ. Яа. За мөнгө тусдал энийг ямар ч байсан дарсан. Энэ Norwich энэ Battle Scarred юм шиг үү тийм үү? Тийм байсан. Наа чи муу байх шиг байсан. Тийм байна. Battle Scarred л шүү дээ. Хог юм билээ. Battle Scarred хог юм билээ. За одоо бүр байдгаа байтугай. Жинхэнэ ингээд дараарай гэж байгаа юм шиг боддог шүү дээ. За ганц. Энэ унчих тэ гэж. За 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 болсон болсон. За энэ чинээс хараад за татаж болох юмнуудаа харъя. Яг ер нь яг юу юуг нь татвал дээр юм бэ гэд. Би одоо юун хоёр шиг бэлэнд байж явах надаа. Тэгсэн шүү дээ. Би сүүлд дахиж унагаагаад дахиад авцсан шүү дээ. Тийм үү. Энэ Battle Scarred юм байна. Энэ Special Closed. Тэгэхээр энийг шууд хаслаа. Энийг хаслаа. Хоёр ийм ногоон бэлгээр би яах вэ? Яг хоо зарж болох юм те гэж. Энэ Crimson Web Falcon Knife Яг ногооныгоо гэхдээ татахгүйгээр зүгээр сайтандаа байлгаж явахгүй юу? Нэг нь үү? Тий. Аа. Нэг нь бол байлгаж иж болно. За дахиад энэ чинээс Hyper Beast унах. Neon 2. За энэ чинээс би шууд Neon 2 унаган заяа. Одоо нэг дараа л унаган заяа. Гэхдээ ямар юм чи field test. Ба. Гоё 5 7 та бол. Энэ ямар их вэ? Аа, би яг үнэндээ AP-н бүр аймар авмаар байгаа байхгүй шиг. Энэ. Жоохон л өнгөрөөд. Харин. Аа. Hyper Beast тэл татчихмаар байна. Байтугай. Байтугай. Яг ингээд ухахаар цагаа тулахаар шүү дээ унахгүй маа. Тийм дээ. Ингээл зогсолтоо. Э. Яа, унасангүй дээ. Аа. За энэ горыг ямар ч байсан. Ад. Энд дээрээс зөвшөөрнө хаа. Надад ирээгүй юу сая. Амар. Кайг. Түн ажиллаж байгаа. За trade ирсэн. Нүрээд. Дараагийнх. За, пак хоёр нүрээд ирсэн аа. Эли маань юу болж байна шиг. Дээдли чинь АК хэдэн долларыг гинөө? 6800. Пүү. Миний хамгийн том дроп. Hydroponic гинөө. Аймар АК гэдэг шээ дээ. Тэгээд зараад идээд Одоо хаанаас унагаасан? Тэгээд зараад идээд буцсан шүү дээ. 1500-гийн кейснээс. Сая ямар юу ичлээ гэж. Аа. Юм биш үү? Лэбигээ хүлээж ийн би. Бэлийг авч. Энэ хоёрын ч гэсэн ер нь татчихдаг юм уу? гэж бодлоо. Энд. Энэ юу өрөдрөө? Бээлийнээс бусд нь л ирээд байгаа юм. Бээлий хайж байгаа. Чи бичлэгээ дуусгацсан. Дуусгаагүй. Ажил. Тэгэл. Бээлий минь ирмээр байна. Бээлий минь ирмээр байна. Сайтандаа бээлий байхгүй байгаа юм болов уу? Арай яасан юм бол? Тийм байх яг магадлалтай л юм даа. Тийм ээ. Бас магадгүй. За минут 30 секунд хүлээ. Бол бараг байхгүй гэсэн үг. Тэгнэ. Минутанд дуусчих юм бол байхгүй байна л гэсэн. Пам пам парарам пам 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 пам. Насан их уддаг юм бэ? Ингэж бас болох юм. Аа тэгвэл. Аа тэгвэл. Байхгүй л байна л даа угаасаа. Seller дотор байхгүй л байна л гэлээ. Ерөнхийдөө. Тэр. Эштэй. Ингэчээ л та. Юу upgrade-н дээр чанд юу ч орж ирээгүй, skin ч орж ирээгүй надад. Буцаад чиний юу руу ч орж ирээгүй. Field test Crimson Web. Urban Mask. Энийг шууд ингэчих үү. Field test Urban. Ямар утга юм? Гол энийг явах. Энэ юу яаж? Чи хэр том харагддаг гэлээ. Том бол биш ээ. Том бол биш ээ. За болохоор болчихлоо. Энэ бүр хүлээддэг байдаг. Өөр incoming trade байхгүй.. Тэгээд хэсэг хугацааны дараа буцаад сайт руу ороод ирнэ хаа. Наад хутга чи харин хөөрхөн өнгөцтэй хөөрхөн factory new бүр. Наа чи хөөрхөн. Арт. Аа энийг биелэгээ хүлээж байгаа л тэгэл тухгүй бол энийг л тат. Өө. За. Тийм ээ тэ. За тэгээд энэ өрөө бичлэгээ дуус. Энийг биз чи 30 минутын бичлэг болчихсон байна. Пүх. <laughs> За. Bye guys. Дараагийн бичлэгээр эргээд уулзъя. Баяртай.